Боловсролоо шинжлэх ухааны яам мэрэгжлийн хяналтын ерөнхий газартай хамтран ерөнхий боловсролын сургууль болон цэцэрлэгийн багш удирдах албан тушаалтнуудын боловсролын баримт бичгтэй шалгалт хийсэн байна. Нийтдээ 59,000 дипломыг шалгахад 724 зөрчил илэрлээ. Дипломын зөрчилтэй багш удирдах ажилтныг чөлөөлөх юм байна. Манай улсад багангийн болон цэцэрлэгийн багшийн эрэлт өндөр байдаг. Энэхүү эрэлтийг дагаад хуурамч бичиг баримттай багш нар боловсролын салбарт шургах үзэгдэл их байгаа. Энэхүү шалгалтаар илэрч байна. Тодруулбал дипломын зөрчилтэй багш нарын 70% нь багангийн болон цэцэрлэгийн багш нар байжээ. Боловсролын төвшингээр навч үзвэл 621 бакалавр, 19 дипломын 84 нь магистрийн зэрэгтэй албан хаагчийн бичиг баримт зөрчилтэй байна. Боловсролын их сургуулийн өмнөх боловсролын сургуулийн бакалаврын диплом D21, 201, 305, 131 гэсэн энэ дугаартай дипломыг 3 хүнд олгосон. Энэ диплом нь хуурамч. Буюу дахид дуурайж үлдгэсэн диплом уу гэсэн. За хоёрт нь бол боловсролын одоо бүртгэлгүй дипломын дугаар ашигласан зөрчил бол 139 ийм зөрчлүүд байна. За энэ одоо юу гэсэн үг вэ гэхээр тухайн жилүүдэд ихтэй сургуулиуд хуваарлагдаагүй бүртгэлд огт байхгүй дугаарыг бичиж хуурамчаар одоо дугаар хуурамч диплом дээр дугаар болгогдсон. Боловсролын байгууллагын буруутай үйл ажиллагаатай холбоотой зөрчлүүд ч цөөнгүй гарчээ. Илсэлт төгсөлтийн тушаалгүй шууд диплом бичиж өгсөн. Тухайлбал өнгөрсөн сард үйл ажиллагааг нь зогсоосон газарчин дээд сургуулиас Завхан аймгийн нэг суманд 20 гаруй суралцаагүй хүүхдэд магистрийн диплом бичиж өгсөн байна. Мөн яамны дээд боловсролын системд хуурамч буюу зөрчилтэй дипломуудын дугаарыг шивж баталгаажуулдаг. Үүнийг нь систем дээр албажуулсан зөрчлүүд хүртэл илрүүлжээ. Ер нь боловсролын салбар бол тунгалаг байх ёстой, шударга байх ёстой. Бид нар үр хүүхдийн хувь заяаг одоо зөрчилтэй, дипломын зөрчилтэй багш нараар ингээд заалгаад хувь заяаг нь өгч болохгүй гэж би сайдын хувьд үзэж байна. Тийм учраас өнөөдөр албан ёсоор бас уучлал хүсэж байна. Ягдгүйл одоо ингээд энэ урчилсан байдлаар одоо 700 гаруй зөрчилтэй дипломтой багш сургууль мөдөлгч нарээ одоо ингээд ийм боловсролын салбарт хичээл сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн тэгээд үнэхээр хүчил үчиж байна. Энийг шалгах ёстой. Энээс үүдсэн хор хохирлууд бол одоо мөнгөөр хэмжихгүй хор хохирлууд гарна. Энийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Шалгалтын явцад компьютерийн хаард дуулан цаасан материал алдагдсан зөрчил гарсныг цагдаагийн байгууллага шалгаж байгааг салбарын сайд мэдээлэлдээ онцолсон. Мэргэжлийн хяналтын байгууллагаас боловсролын бичиг баримтанд гомдол санал ирсэн нөхцөлд шалгалт хийдэг. Зөрчил илэрсэн бол зохих хариуцлагуудыг хүлээлгдэг байна. Ямар хүрээ хязгаарыг амарсан юм бэ гэхээр ерхий боловсролын сургууль цэцэрлэгийн багш нар түүний удирдах ажилтнуудын дипломын бичиг баримтад шалгалт хийсэн. Тэгэхээр та бүхэн маань нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Яг энэ диплом, энэ шалгалтын маань үрдүнд энэ үрдүнд илэрсэн гэмт хэргийн шинжтэй байж болзошгүй зөрчил илэрсэн учраас энэ илэрсэн 724 зөрчилтөө бичиг баримтыг холбогд хууль эзэнлтийн байгууллагад эрүүгийн хууль заасны дагуу шилжүүлэх үүрэгтэй. Боловсролын бичиг баримтыг хуурамчаар үйлдэх нь санаатай хийж байгаа гэмт хэрэг. Нэг хэсэг хүмүүс хуурамчаар диплом үйлддэг, нөгөө хэсэг нь баталгаажуулдаг. Түүнийг нь системд бүртгэдэг сүлжээ үүссэн байх магадлалтай ноцтой үйлдэл илэрсэн байна. Цаашид бүх шатны боловсролын байгууллага төрийн албан хаагчдын боловсролын бичиг баримтанд хийх шалгалтаа үргэлжлүүлнэ гэдгээ салбарын яамнаас мэдэгдсэн.